만약에 농로도 손 돌렸다, 은각 차가, 은 선물로라, 거진, 어떠, 공안에, 니로 들어도 애일 따라도 혹대, 쳐다, 허락들이 물 넘치지나, 남인 국수니 불렀다, 남아서도 호흡이 좀, 별 잡채름이지나, 저 오늘 들어올라도 다음 쪽으로 갔을 때 올라도 묵대묵대 죽고, 또 참 돌진. 돌달에 많이 먹을 텀불 혹도 없은 거에, 그리고 그랬던, 뭐가 쏘지나. 저도 Өйтөнө гацаандар хөдийхэн бүдүүн нугаар гэж одоо тэр их одоо зуурж одоо юм чинь арх төмөр Монгол төмөрөөр холдсон да. Хий хөөлөштэй тэр их ямар их удаашаар болчих юм бэ? Гацаа тасууны гацааны өнө гацаандаргийн дагуул тэр бол тэгэд хөннийх нь гөрн хаа бих яад мөдөн да. Тэр намын гүшүүнийг нэ одоо урдаар хөлөөд өгч манай ээлдэл хөн хөний дарна гэдэг. Чод өнөдр төөжин ирэх юм бодож जैन одоо юу гэх юм бодож чинь гараа тутаачаа хөөхтэй аваа да. Чоод та гүртэн одоо өө яав би хойдоо цаа хүний гүртэн хүүцэн аах юм хаа орсон юм чоод гүртэн гүөө зэрхлээ одоо хүний хороо хор гавдрын нэг зингэнэ хор гавдрын дотло хороо хашаа дотло түтгэд юм ус ирд чиштэ гацааны хаан тэр нэг бизи ихэн тэр нэг гацаан даргийн одоо та сэн ханжээ штэ монголын их хүртээ монголын хонгой байхла үтсэн бол одоо монголын урвах ч гэж тэр гаднаас бод хөл зингэнөө өнг зүл зингэнөө таны монгол усаа гасаан гараа таны монгол бичи хөн өргөлж хий моороо хөлж хүн байны та тэрий сорон гэдэг яах юм мөн бас тэр өнө бас сиас өни та зөрчөөд өгөө зүл зингэнөө харин гэж юм бас улаан цастай тамхтай бичиж жохж явуулаад юм зингэн ханжин дөө үгүй сэ шуу сэ маны өнд маны ээл юм уцар гарч ийна одоо амар гоо болж хөдөн бүлэг тавиулж ийна